За. Энэ гайлийн албан дотроос зарим бүтээгдэхүүн зөвлөөх нь тогтоол хуулийг дэмжиж байгаа. Хамгийн гол нь цагаан будаа, гурвалжин будаа, шар будаа гэдэг ингээд байгаа юм л та хүнсний будаа. Энд дөрөв сахарны асуудлыг анхаарах хэрэгтэй шүү. Бас биднээс өөрөө сахар үйлдвэрлэдэг шүү дээ. Юу ч аливаа бараа бүтээгдэхүүн нийлүүлэлтийг тогтвортой байлгаж байж нийлүүлэлтийг тийм үү сайн байлгаж байж үн тогтвортой байна. Энэ зорилгол орж ирж байгаа. Нэгдүгээр зорилго бол. Энэ хүрээндээ бид эхний ээлжинд ямарсан бол нийлүүлэлтэд тасалталтгүй байлгая. За хоёрдугаарт нь боломж олдвол үнэ одоо тогтвортой байлгая. А гэтэл үнэн маань бас дэлхийн зах зээлийн үнээс хамаарч байгаа. Өнгөрсөн аваад улаан импорт улаан будаа Оросоос 600 орчим мянган төгрөгөөр тооны авдаг байсан бол одоо 720 30 750 болж байгаа. Үүнийг дагаад үндсэндээ импортоор авах улаан будааны чинь үн нэмэгдээд ороод ирнэ. Хичнээн татврыг болгосон ч гэсэн. Үүнтэй холбоотойгоор бас гурилын үнэ одоо өсөх хандлага үүсч магадгүй. А тэгвэл бид нэг гайлын татврыг тэглэж байж нэмэгцүүлэх талууд тэглэж байж гурилын үнийг тогтвортой болгоно. Энэ бүгдийг бас хаана хаанаас тал талдаас ойлгох хэрэгтэй баха. Энэ тал дээр бас манай хөдөө аж ахуй хүмүүс илүү бас анхаарч ажиллах ёстой. Энэ лүү чиглэлсэн одоо бодлогуудыг бас илүү юм. Нэгдүгээрт нийлүүлэлтэд тасалталгүй байлгах, за хоёрдугаарт нь болж игэл үнэ буулгах. Энэ талдаа бас илүү одоо анхаарсан бодлого зохицуулдаг. Одооноос анхаарахгүй л он гараад бас бараа бүтэнч үн өсч магадгүй шүү. Эндээ бас бэлтгэлтэй бас бэлтгэлээс ангараа гэдэг үс хэлгэж байгаа. За нөгөөх нэг юм сая одоо ярьж чинь тийм махны одоо бид бас экспорт юм боломж бас байгаад байна. Махныхаа экспортыг нэмэгдүүлэх энэ талдаа бас нэлээд одоо бас валютын орлогыг нэмэгдүүлэх тал дээр илүү анхаарсан бодлого бас явуулах ёстой. Сая бол бачаарал гэж хэлж байгаа үнэнд. Малчтын гар дээр махныхаа өсдөггүй мөртлөө цаанаа одоо ингээл ерөөс ашиг нь хаана хиндэ болоод байдаг. Энэ тал дээр бид бас илүү бас анхаарсан бодлого бас явуулах ёстой. Ингээд л одоо бас бид дотоод до махныхаа үнийг тогтвортой байлгах цаашлаад бас малынхаа махыг экспортлж тодорхой орлого олох. За дэмжгүй дэмж